Аяо, юу яцгаа guys, энэхүү зөөмөр чөтгөрүүдийн маань дараагийн дугаар хэддэг дугаарыг мэдэхгүй байна. Гэхдээ ямар ч байсан нэлээд удаан хугацааны дараа бүгдээрээ уулзаж чинь. Тэгээд өнөөдөр бол гайхалтай өдөр байх болно. ML дээр бүр Fanny-гийн Legend болон тэгээд зарим нэг ивентэд бол гарсан байна. Тэгээд бүгдээрээ шууд дарцгаая. Let's go. Даръя. Дараад үгүй яйлаа байна уу? Байна уу? За. За. А энэ нөгөө нэг wish score бас байгаад байгаа юм биш те. Эндээс нь мань авах скин байх боломж байгаа юу гэсэн байхгүй. Mythic box дээр нь ч байхгүй, Legendary box дээр ч байхгүй, Epic box дээр ч байхгүй. За энэ бол ёстой ямар ч хэрэгцээгүй юм байна. Шал хэрэггүй юм байсан байна те. Хаяа хаяа марти марти. Одоо энийг бичлэг болгоно сте. Yes. Тэрийгээ дараад токен авдгийг штэ гэнэ. Аа энийг нь дараад нөгөө токен авах юм уу те? За авчил та. Аваадах л да. 1600 авах болов юу вэ? За одоо яг бараг 1000-аар нэг дараад тэгээд яг таарчж байгаа байлгүй дээ. Тэгж байгаа байлгүй дээ. За баярлалаа. Авцгаая. Ямар гоё вэ? Гэсэн чи энэ юу вэ? Бонус нь за бонус нь тэр заяа тэгснэ. Нэг портрейтрийн авахын тулд дахиад 150 хэрэгтэй гинэ мөө. Новш гэжтэй. За дар. Аваад ир тэрийг би бас авъя. За баярлалаа. Баярлалаа. Одоо би зүгээр хуцалгүй авчиж болох уу скинэ. За баярлалаа. Йоо! Myriad of stars, we race towards the future. Кайтл нэгэн цэнхэр нэг нь ягаан юм уу? Йоо! Йоо! What the fuck? Аа, байж та ягаан биш гал юм уу? Гал ус хоёр юм уу? Юу юм бэ? Сэлэм ямар аймар харагдаж байна. Йоо! Oh, Galactic Star Hawk. Damn. Yo, yo. Тэгээ миний таг хэд болчих 9323 гинэ үү? Нэр юм үү? Тийм ээ те. Би 9323 дахь хүн нь болчих юм те. За одоо эрийгээ дарах болов уу? Эндээс чи авах скинүүд юу байлаа? Энэ хоёр л скин юм те. Тэгэж худалдаж авах гэнгүүт 1200 1200-аар авд юм байна. За. За. Тэгээд өөр юу байгаа? Тэгээд эффектүүд. Оо энэ гэхдээ ямар хөөрхөн recall вэ? Аймар хөөрхөн мод мод гарч иж мэрэ те. Давгүй shit guys. Окей, дарцгаая. За, юу унчив? Ваа, spawn effect. За энэ эффектүүд бас унаад эхлүүл бас их давгүй л дээ. Ер нь бол ирээдүйд бас айгүй хэрэгтэй байдгийн. За шууд skip лж байгаа дараа явчихдаг уу guys. Бум. Бум бум бум. Дараагийн 10. Бум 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 бум. Юу вэ? Энэ юу вэ? Эдэмнэш эффект. За. Ду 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 дүн. Тан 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 тан. Ди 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 ди. Байдаггүй. Байдаггүй. Нэг скинийг бүр яндаагаар унагаарай гэж байх уу? Нэг скин байж та айлуу дээ. Нөө нэг хувь chance минс хаана энэ вэ нүү? Энд биш үү? За айлуу. Chance-ийг харж идэх үү? 0.8 гинэ 0.8 0.8 айлуу come on лээ 0.8 байна уу айлуу? Нэг скинийг унгаалт байна уу? Оо border outer border унагаасан болж байна. Recall нь унсан нь унаагүй юу? Recall нь энэ recall мөн билүү? Биш билүү? Уг нь мөн л байх шиг юм. Үгүй юм уу? За мэдэхгүй мэдэхгүй. 0.8 0.8 айлуу come on. Бум. За тэнд нэг notification effect унжих шиг байх юм. 0.8 0.8 байна уу байна. Oh shit байдгүй дээ гэснээс. Оо за угаасаа скинийг авах шууд худалдаад авчлаа дөө. За эхний скин. Мия. Мия. Воу, йоо. This arrow shatters silence and heralds the spring. Оо энэ ямар сонирхолтой нэг тийм скин бэ те. Яг нэг тийм нэг юм мэдэрч байгаа миний мэдрэмжийг та нар яг мэдэрч байгаа юу? Үгүй юу? Би эсвэл ганцаараа яг тэгж мэдэрч байна уу? Намайг нэг бага байхад нэг юм үнсгэлж мүсгэлжинтэй нэг аймар тийм нэг ханхүү манхүүтэй нэг хүүхэлдэй кинонууд яваад байдаг байсан. Тэр одоо нэрийг мэдэхгүй л л дээ. Яг тэд нар шиг тэрэн шиг тийм нэг сонин мэдрэмж төрлөө. За, нөгөөх нь болохоор Floryn. За, энэ бол ер нь бол нэг тийм нөгөө ертөнц дэх нэг тийм аним шиг тийм мэдрэмж төрүүлж чинь те. Нэг дахин төрөлт мөрлөлтийн нэг төрлийн нэг анимнууд байдаг штэ. Яг тиймэрхүү. Тэрний нэг дүр нь ч юм шиг те. За, энэ Recall нь унаагүй юм байна те угаасаа. Энэ нөгөө чат мат нах шүү байна. За, цаана 5258 diamond үлдчихлээ. Юу вэ? Ямар хурдан дуусч байгаа guys? What the fuck? Одоо шууд угаасаа надад ядч кристалл байхгүй мэ те. Starlight нэгэнгүүд нэг кристалл авах юм шиг байна те. Йоо, skip лч болдог байдаг нац. Оо, хамгийн аймар бид нарт бүр зүгээр карт нь байж байгаа ш, тийм ээ. Йоо, яг л 300 diamond үрэх юм шиг санагдчихсэн ч гэсэн тэгэхдээ цаанд бид нар дахиад 100 diamond үрэх юм байна л да, нөө paint skin-ийг авахын тулд. За. 400 diamond үрж ирснээс бол бас 100 diamond үрээд Starlight-тайгаа paint skin-тэйгээ байсан дээр л дээ. За, энэ чи free юм уу? Йоо, free-гийн тэгэхдээ Starlight ямар царай муутай юм бэ гэснээс. Шул царай муутай юм шиг харагдах яаж юм. За, одоо бүгдээрээ тэгрэлийг авцгаая guys. 5000 өрөх байхаа. Okay, let's go. Шууд дараа дарцгаая. Тэгээ яг үнэндээ collector-ыг шууд унагаах chance хэдтэй байх вэ? Бас 0.8 гэх үү? Тийм л юм байна. 0.8 л юм байна те. 0.8 байна. Оо, би тэр кристаллаар нэг дарчих байсан. Кристалл арай кристалл 300 кристалл алив. За, одоо бид нар кристалл байхгүй. Аврора кристалл дуусчлаа. Одоо бид нар үргэлжлүүлээ diamond-аараа дарах юм гэсэн. За, ээжи дахиад нэг түлхүүр өгч байгаа юм байна. За, хоёр түлхүүрт болсон. Аврора кристалл аваа. Аврора кристалл аав гэдэг нь энийг үү? 10-аар аваа, тэгээд 99-ээр дахиад ингээд авчих гэж үү? Мөн үү? Энэ хоёрыг авах нь зөв юм уу guys? Мөн үү? За, okay. Okay, let's go, тэгвэл авцгаая. Энэ тэгээ яах юм? За, ингээд шууд дараараа. 12-ыг л авдаг шүү дээ. За, энэ угаасаа 120-оос 300-ийн хооронд те ёндоо байвал за 99, за 300 300 guys, 300 300 300 бичээрэй guys, chat spam 300 ML Монтон байна уу? Бүүм. Энэ дахиад авч болох юм уу? Угаасаа нэг л удаа авт юм те. Shit, 300 300 300 3. Fuck. За, одоо Aurora Crystal оруулаа. Яд 132-оор дараад авсан. За, одоо ингээд л юу ч байхгүй. Угаасаа цэвэр одоо diamond дээр л дарна штэ. А байж нэг түлхүүр авчлаа. За, нэг түлхүүр ч гэсэн бас те нэг 50 diamond нь ч гэсэн хаа эвдээ. Ёндоо, ёндоо. Энд чи унахгүй бол хэдээр авах лээ? 720. Оо, за, бараг нүгдсэн л юм байна те. За, okay. 720 гэдэг чинь за дахиад нэг дараад. Оо, тэгтээ яг үнэндээ цаана аваагүй skin байгаад байна гэж боддоо. Йоо, Мелисагийн collector, Минситрийн collector, Вейлийн collector, Нанагийн collector надад байдаггүй юм биш төө. Йоо, дахиад уг diamond хэрэгтэй л юм байна те. Эй, тэгэхээр өнөөдрийн маань бичлэгээр те бид бүхэнтэй түлхүүр уналт маань хамтран ажиллаж байна. Түлхүүр уналтаас та бүхэн маань өөрийн хүссэн маш олон төрлийн одоо хайрцагнуудыг бол нээх боломжтой. Мэдээж өөрийнхөө нээсэн хайрцагнаас бол авсан skin ийг бол бас өөр skin ээр бас сольж авах боломжтой байдаг шүү. Та бүхэн маань манийхаа бол урамшуулал код болох Савтаз гэсэн кодыг ашиглаад бас 20% бонус авахаас гадна миний зарласан маш олон giveaway-үүдэд бас шууд автоматар оролцдог шүү guys. За, тэгээ бүгд хамтдаа шууд бичлэг рүүгээ хамтдаа орцгоё. За, ямар ч байсан тэгрээллийг авъя да. За, тэгрээлэг collector ыг угтаа авцгаая, тийм ээ. Энэ бол тэгрээл. No evil shall pass through these gates. За. Энэ гэхдээ энэ skin ээс ерөөсөө ямар ч хүлээлт алга. Ямар ч хүлээлт алга эндээс бол нэрээ. Энэ эффект эффект нэг угаасаа нэг хөгийн л юм байгаа хаа. Би бол тэгж л бодчих. Худалдаж авах боломжтой skin байна хөөе. Бэ чи хөөе. Леоморд, Натан, Кунант гэнэ нэг тийм төрлийн skin байгаад энэ хөөе. Энэ хоёрыг аваад бараг diamond болчихж байгаа юм шүү guys. За skin ээ л авъя даа. Энэ гэхдээ хэний skin? Энэтэй нь авбал яах вүлээ? 1189-оор авангууд нэг хөдөлгөөн нэмэгдэх юм уу те? Энэ хэний skin? Натан юм уу? Зөө. За хямдрал байна уу? Хямдрал үзүүлэлт угаасаа хямдарсан байгаад байгаа юм те. За авъя. Натан. Not all are destined to bloom. Some are merely fertilizer. Энэний эффект хэр бол? За. Давгүй байж магадгүй. За, Leomord. Lunar skin байна. Valor and royalty in a dead body. За. Ямар. Энэ гэхдээ Lunar skin дээр ямар энэ skin угаасаа байдаг байлоо. Юу байдаг байсан бэлээ? Сая шинээр гарсан уу эсвэл би бас мартсан байна. За, гаднах үзэм чинь ингэж ард нь нэг сэлэм мэлэм гээд явж идэг юм байна. Тэгээ нэг гүүж мүүж байгаа нь бас аюу хөөрхөн гүүж мүүгээ те. Вау. За, нэгдүгээр skill нь харъя. Starblade. Хоёрдугаар skill. Байж та. Кабел Аа ёо! Хоёр кабел татсан чинь нөгөөх нь бүр зүгээр аймар харагдаж байгаа шүү дээ guys. Зүгээр дангаараа нэг бол ингэж харагдангуутаа те. We seek a distant shore to call home. Окей. Йоо, энд ямар гоё юм бэ? Ямар гоё юм бэ? Ямар гоё ёо. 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 За, ultimate ийг харч л та. Оо, во, окей. Ult нь бас галзуу харагдаж байна. The stars are with us today. Recall. Calibrating new stellar Recall нь ингэж харагдах юм байна. 10 kill хийвэл за 10 kill хийж үзье. Йоо, тэгснэ ингээ өөрчлөгдөчих юм уу? Вүү! Гаднахыг хар даа өөрийнх нь гаднах байдлыг хар даа. О биш, эффект бас өөрчлөгдөчих юм шүү дээ. What the fuck? Йоо. Оо. Оо. Тэгээ би тэгвэл анзаараагүй юм байна л да. Тэгвэл тэгэл угаасаа ярих юм алга уу. Амар риск юм.